Тэвурал чимэн хүүгээ хүлээж суугаад анган улаан тэмгээр хөө албын үеийг тууланда газар дээр ганцхан ичимэн гаран оргон сарвчланда үрэгчл хайрсан үрэл намхан ичимэндээ дээжин өргөж хүлээсэн дэлтэй амьд бурхан минь. Халзан харихны бараан хөө холдож ойртон үзэгдэнэ хорвоод ганцхан чимэн хоног тоолон хүлээнэ тонгийн цэлгээр талаархөө толцтол тишээ ирлээ тормгор жаахан чимэн тосоод намайг угтлаа охин гэж л хайрласан онгоч ганцхан ичимэндээ буян хишгээ хүртээсэн уртж хомсорсон чимэн. Гурван сайхны нөмөртөхөө ундаж гандахыг үзсэнгүй дэлхийд ганцхан чимэн тэлээ ганцхан хүлээсэндээ хүүгээ гэж л хүлээсэн хүсэж жижигэрсэн чимэндээ. За, баярлалаа, баярлалаа. Бүгдэнд баярлалаа. Бүгдэнд баяр хүргэе. За, энэ өдрийг сайхан өнгөрөөлөө шүү. Гоё өнгөрөөлөө шүү. Одоо танилцах юу явна. За, комиссиондоо баярлалаа. За, өндөр хүүхдүүд аа биш ээ. Ахавгаа хүүхдүүд наашаа яваарай. Ахавгаа хүүхдүүд наашаа яваарай. Ахавгаа хүүхдүүд хамгийн эхэнд танилцуулгыг хийнэ. За, хамгийн хэлтэй амтай хилэнгийн доломгой яг ах дүү саднаа бүгдийн овг нэр устай орд жилтэй төрсөн он сартаа мэдж байгаа шууд микрофон аваад ярина гэсэн үг шүү. За. За, өөр өөрсдөө гэж байна. За. За, тэгээ бөөндөө та маань зураг даруулна шүү. За. Миний гоё харна шүү. Та.. Ахуйн хүүхдүүд ямар өндөр юм бэ? Өндөр юм биш. Энэ сайхан өдрийн бас мэндийг өргөн түгшүүлье. За, Ямат овгийн Аюушин, Гэндэнжим, Цэрэнжив, Галсан гээд гурван одоо ахан дүүс байжээ. Энэ гурван хүний бас ураг удмын үр хүүхдүүдийн бас танилцах арга хэмжээ уулзалт өргөн дэлгэр сайхан болж хоорондоо танилцаж бас ураг удмаа мэдүүлж байгаа энэ сайхан арга хэмжээ болж байгаад бас одоо туйлын бахархууштай. За, тэгээ энэ дотроос мэдээж Цэрэнжив гээд одоо 100 гарсан энэ одоо бууруулагчны гурав дахь хүүхэд нь байхаа те ээж чинь. Гурав дахь хүүхэд нь болох одоо Батхүү гэж хүн байна. За, Батхүү гэж хүн маань Даштэлэг гэж хүнтэй одоо гэр бүл болж амьдрал зохиогоод за эднийг ам бүлээс 8 хүүхэд одоо төрүүлж өсгөсөн байдаг. 9 хүүхэд төрүүлж өсгөсөн байдаг. За, ингээ 9 хүүхэдтэйгээ энэхүү уулзалтанд одоо бас оролцож хүүхдүүдэд танилцуулж ингэж яваа. За, мэдээж одоо манай аав ээж хоёрыг бол бүгд таньж байгаа байх. За, миний бие бол одоо том эхнийх нь нөхөр энэ айлын одоо урагшаа гараад зогсож байгаа. Бүр урагшаа буучих энэ дээр илүү буучих урд тал руугаа. За, одоо хүүхдүүд нь урагшаа буучих. Хүүхдүүд нь. Хүүхдүүд нь буучих. Үгүй явж буучих харин хүүхдүүд нь буучих. За, энд ингээ хүүхдүүд нь хүрэлцэн ирсэн хүүхдүүд нь одоо энд байна. За, гурван эрэгтэй хүүхэд байгаа. Гурван банд нь одоо гурвуулаа ажилтай байгаа учраас бол энэ өнөөдрийн арга хэмжээнд үнэхээр хүрэлцэн ирж амжаагүй. Том хүү, дунд хүү хоёр нь Эрдэнэс таван толгой хувьцаат компанид одоо ажил эрхэлдэг. За, бага хүү нь Оюу толгой хувьцаат компанид ажил эрхэлдэг. Яг ээлжийнх нь ажлууд таарсан учраас бол энэ удаа гэр бүлийнхээ хамтаар аль аль нь хүрэлцэн ирж амжсангүй. За, охидууд нь ингээд бүгд хүрэлцэн ирсэн байна. А Энхжаргал байхгүй юм байна. За, ингээд энэ Энхжаргал чинь дундх охин, дунд талын байгаа тийм ээ. За, эхнийх нь Амаржаргал, за дараагийнх нь Мөнхжаргал, дараагийнх нь Эрхэмжаргал, дараагийнх нь Энхжаргал, дараагийнх нь Чулуун төмөр, дараагийнх нь энэ билээ. А Жавзан дулам тий. Жавзан дулам гэдэг энэ бага охин нь хамгийн бага нь тэр байгаа шүү. За, ингээд энэ есөн хүүхэд төрүүлж өсгөсөн ийм одоо хоёр буурал байна. Ингээд есөн хүүхдийнх нь таван охин нь энэ ч одоо ингээд өнөөдрийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн байна. За, ингээд энэ дотор за том охин Амаржаргал за урагшаан гарчхаад бүр урагшаан болчих. За, манай гэр бүл гэсэн үг үндсэндээ. За, хүмүүс ер нь бүгдээр нь л таньж байгаа даа. Гэхдээ яг энэ хот орноос ирсэн улсууд байгаа учраас бас жаахан дэлгэрэнгүй танилцуулах га яриад байгаа. За, манай ам бол хоёр хүүтэй. За, манай хоёр хүү бас хоёулаа ажилтай байгаа учраас хоёулаа ирж амжсангүй. Тэгээд бас нэг нь хувиараа хөдөлмөр эрхэлдэг, нэг нь бас энэ уул уурхайн салбар руу ажиллаж байгаа. Тэгээд ээлжийн ростер таарсан учраас ирж амжаагүй. За, энэ манай том хүүхэд том бандийн эхнэр нь эмч мэргэжилтэй энэ бүсгүй байна. Чулуун Эрдэнэ гэж энэ эмэгтэй. За, эднийх хоёр ийм ихэр одоо хүүхэдтэй. Энэ хоёр охин бол манай одоо том хүүгийн хүүхдүүд байгаа юм аа. За, бага За, тэгээд манай ээж бол одоо дээрээсээ дөрөв дэх хүүхэд нь Тогоочин Дулмаа гэдэг. Аа тэгээд манай аав бол одоо Ганхүү Цэрэндундын Ганхүү. За, тэгээд том хүү нь Болдбаатар. Болдбаатарын гэргий Долгормаа. За, энэ хоёр маань одоо хоёр охин хүү хоёртой. Том охин нь бол одоо ирээгүй байна. Онцгой юунд хотод цагдаагийн байгууллагад ажилладаг болохоор ажилдаа болоод ирж амжаагүй байна. За, хүү нь ирсэн байна, бага хүү нь Гаан Эрдэнэ эхнэртэйгээ ирсэн, хүүхдтэйгээ ирсэн байна. Эхнэр нь Ануун. Хүү нь Бат Итгэл. За хоёр дахь хүү нь Барс гэж гэр бүлээрээ ирээгүй байна, ажилтай Хонгорын гол руу ажилтай гэдэг яваад ирээгүй байх шиг байна. За, удаах нь Ган хүүгийн Наранмандах хүүтэйгээ ирсэн. Хүү нь Наранбаяр. За, тэрний удаахад манай эгч Ган хүүгийн Болдчимэг гэр бүлийн хүнтэйгээ ирсэн. Эрхэмбаяр. Хүү нь хоёр хүү нэг охинтой.. А том хүү нь болохоор оюутан, тэгээд ирж амжаагүй байна. Хүү нь дараагийн хүн болохоор Золбаяр. А үүрийн цолмон ингээ хоёр хүүхэдтэй ирсэн байна. За дараагийнх нь одоо миний би байна. Гэр бүлээрээ ирсэн. Манай гэр бүлийн хүн болохоор Сумын Бүрэнжаргал гэж байна. А энэ хоёр хүү болохоор одоо миний хоёр хүүхэд байна. Мөнх амгалан, Зэндаяш. За, энд хүрэлцэн ирсэн ахан дүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. За, манай болохоор Цэрэнжавын тав дахь хүү нь Баярсайхан гээд хүн байна. За, түүний дэргийг болох манай ээжийг Дамдингийн Солонг гэдэг. За, гурван хүүхэдтэй. Манай хамгийн том эгч Хорломоо болохоор Солонгост байдаг болохоор ирж амжаагүй. А Хорломоо нь болохоор нэг охинтой оюутан учраас ирээгүй байгаа. За, манай ах болохоор Бацав. Таван хүүхэдтэй эхнэр одон чимэгтэйгээ ирцгээсэн байна. За, хамгийн бага нь болох миний би Цэрмаа нөхөр хоёр охиныхоо хамт хүрэлцэн ирсэн. За. За, манай энэ ахын маань хамгийн том хүүг болохоор Мөнгийн Эрдэнэ гэдэг оюутан байгаа. За, дараах охин нь болохоор Сувд Эрдэнэ сурагч, Тэгсжаргал сурагч байна. Сувд Эрдэнэ Сувданцэцэг. Тэгээд Отгондалай гээд таван хүүхэдтэй байгаа. А манай бэрийг болохоор Аахан Одончимэг гэдэг. За, манай нөхрийг болохоор Төмөрбаатарын Отгонбаатар гэдэг. За, манай том охиныг болохоор Ууганцэцэг, бага охиныг маань болохоор Шүүдэлцэцэг гэдэг байгаа. За, сайн байцгаана уу, бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Ямат уугийн Аюушийн Цэрэнжавын 6 дахь бичээ орлоо гэр бүл гарч ирсэн байна. За, бичээ орлоо дөрвөн хүүхэдтэй. За, том нь Төлбаатар гэж байна. За, өнөөдөр бол ажилдаа болоод ирж чадаагүй. За, дараагийн хүү нь болохоор Мөнх Эрдэнэ. За, гэр бүлийн хамт гурван хүүтэйгээ ирсэн байна. За, гэр бүлийн хүн бол Солонгот байгаа. За, том хүү Бадамсүрэн. За, хоёр дахь хүү Ганбаяр. За, бага хүү Гансүрэн. За, гурав дахь хүү болохоор би өөрөө байгаа. Намайг Эрхэмбаяр гэдэг. За, би гэр бүлтэйгээ хамт ирсэн. За, дөрвөн хүүхэдтэйгээ ирсэн байна. За, манай эхнэр Эрдэнэцэцэг гэдэг Төв аймгийн хүн байгаа. За, манай том хүү болохоор Саруул төгс. За, дараагийн охин маань болохоор Дөлгөөн. Дөлгөөн урагшаа алхаарай. За, дараагийнх нь Цэлмүүн. За, тэгээ бага хүүхэд маань Ухаан төгөлдөр. За, манай дүү болохоор Үй түмэн гэж байгаа. За, гэр бүл үр хүүхэдтэйгээ ирсэн. За, гэр бүлийн хүн нь болохоор Шижир Баатар. За, том охин нь Өнөржаргал. За, дунд хүү нь болохоор Өн болд. За, бага хүү болохоор Хас мэргэн гэж байгаа. Сайхан танилцлаа. Нөө энэ сайхан өдөр цугласан та бүхэндээ баярлалаа. За, Ямат овгийн Аюушийн Цэрэнжавын долоо дахь охин Дэнсмагийн гэр бүл хүрэлцэн ирсэн байна. За, Дэнсмаа нь таван хүүхэдтэй, дөрвөн охин, нэг хүүтэй. За, хамгийн том нь Золзоё миний би. За, дараагийнх нь Одгэрэл. За, Одгэрэл нь нэг охинтой, охин нь Анхилуун. За, түүний удаах нь Үүрийн Туяа. Үүрийн Туяа хоёр хүүхэдтэй. Охин Анх Бэлгүүн саран, хүү нь Сүлд очир. За, нөхөр нь Ганзэрэг онцгой байдалд ажилладаг байгаа. За, хоёр дүү маань ажилтай учраас ирж амжаагүй байна. За, түүний гурван хүүхэд нь ирсэн байгаа. За гурван хүүхэд нь <laughs> хоёр хүү нэг охинтой. Чамайг авъя гэж байна. Миний үр. Эхнэр гурван хүүхэд нь ирсэн байна. За манай гурван хүү байгаа. Нэг Батурших, Буян тогтох, Догмид гэх гурван хүүтэй манай. За Отгончимэг гээд манай бага дүүгийн бас нэг хүүхэд Бодьхүү ирсэн байна. За авсаар. За гэр бүлээ танилцуулъя. Баярлалаа. Аюушийн Цэрэнжавын Сумья гээд манай ээж доороос хоёр дахь хүүхэд нь. Гэр бүлийн манай аав Жумуугийн Бэлэгт. За би бол том хүн Мөнхтөр. Манай гэр бүлийн Отгончимэг. Би эхээс гурвуулаа. Охин дүү Мөнхтул ирээгүй бас уурхад Орос төрийн ажилтай учраас нөхөртэйгөө хоёулаа Орос төрийн ажилд ирж чадаагүй. Хоёр охин нь Уранбайгаль Сондор. Манай хоёр хүүхэд Хүслэн Эрхэмсүлд. Манай гэр бүлийн хүн Төмөрбаатарын Отгончимэг гэдэг. А манай хамгийн бага дүү Отгон дүү Бэлэгтийн Мөнх Отгон гэдэг. Цэрэнжавын хамгийн бага охин, хамгийн бага охин. Цэрэнжавын Болормаа гэж. За би том хүн Гамболдын Эрдэнэбат гэж. За манай эхнэр Урангоо Төв аймгийн хүн байна. Аав нь хэн билээ? Манай хадан аав. А Дэлэг Урангоо. За манай том охин Нандин Эрдэнэ, манай хүү Болд Эрдэнэ. За тэгээ Бэлэг Тэмэрлэл гээд манай доотлын дүү байгаа онцгой байдалд орогч хийдэг хэвээр тий. За онцгой байдалд орогч хийдэг. За манай дүү манай бир Бэлэг Тэмэрлийн эхнэр Бадам хант Бадам хант. <laughs> За нэр яг ингэ микрофоноор ярьсан чинь бүгдийнхийнх нь бүгд нэрийг мэддэггүй юм байна шүү. <laughs> За тэгээ цаад талын нь бэ? А бумцэнд байна штэ. За ээж аав хоёр бол гурван хүүхэдтэй. Энэ бага охин тэгээ бумцэнд одоо оюутан болж байгаа. Орос руу сургуульд явна. 11 дугаар анги онц төгссөн. Аа. 12 За ийм хүүхэд байна. За баярлалаа. 6 даруулчих. Таван хүүхэдтэй. Тэрний хамгийн том нь Алтанзаяа. Тэгээ дараа нь Бадам цэцэг гээд миний бие. Цагаа тэгээ Хонгорзол Суграа гэсэн энэ таван хүүхэдтэй байгаа. За би өөр гэр бүлийг танилцуулъя. Би дөрвөн охинтой. Манай дөрвөн хүүхэд дөрвөлээ одоохондоо ирж амжаагүй байгаа. Би нэг зээтэйгээ ирсэн энэ манай зээ Төгөлдөр гээд энэ хүү байна. Энэ хэдэн манайхан ингэ байж. А энэ Алтанзаяа эгч хамгийн том хүү. Эгч мик ойртол. Очирбат ирсэн. Мик ойртол. Очирбат ирсэн байгаа. Энэ Очирбат одоо гэр бүлийнхээ танилцуулна. За сайн байцгаана уу. Хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За би Алтанзаяын том хүү Очирбат гэдэг юм байна. Манайх гэр бүлээр ирсэн. Манай эхнэр Эрэнцэн цэцэг. Манай том хүү Очирбатын Дүүрэнбаяр, Очирбатын Од хоёр, Очирбатын Гүнж од гээд хүүхдүүд ирсэн. За сайн байцгаана уу. Энд хүрэлцэн ирсэн та бүгдийнхээ энэ өдрийн амар амгалан гэрийн мэдчилж байна. За би одоо ингээ Галсан гэдэг хүний дөрөв дэх хүүхэд охин Хонгорзол гэж хүн байна. Би одоо хоёр хүүхэдтэйгээ хамт ингээ ирсэн. Одоо манай гэрийн хүн бас ажилтай байсан болохоор бас ирж чадсангүй. Манай том хүү бас одоо ингээ Аз хоёр гээд бас нөгөө ажилтай ингээ Оросын ажилтай болохоор бас ирж чадсангүй. За манай дунд хүү Эрхбаяр гэдэг одоо юуны төмөр замд вагон үзэгч хийдэг. А манай бага охин урт насан одоо 12 дугаар ангид орно. Одоо ийм гэр бүл байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? За. Ирсэн шүү дээ. Бүгдээ ирсэн. За та бүхэндээ энэ сайхан арга хэмжээний энэ сайхан өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Тэгээд ийм сайхан арга хэмжээг зохион байгуулсан, санаачилсан бүх хүмүүстээ үнэхээр их баярлалаа. За тэгээд Аюушийн Цэрэнжавын Цэрэн балжирын үр удам одоо ингээд цэцэглээд хөгжөөд ингээд цаашаа явж байгаадаа бас үнэхээр баяртай байна. За тэгээд одоо ингээд танилцуулъя. Ээж маань байна. Тэгээд. Том эгч маань ирсэн. Тэгээ том эгч маань хоёр хүү охин хоёртой. Тэгээ тэр хоёр маань ирээгүй байгаа. За тэгээд нөхөртэйгөө ирсэн. Нөхөр нь Баттүр гэж байгаа. За Өнөрзийн гэр бүл ирсэн. За хүүтэй хоёр хүүтэйгээ гэртэйгээ ингээ ирсэн. Тоолоо нөхөртэйгөө ингээ ирсэн байгаа. За Мэргэн Баатрын гэр бүл байна. Хүүхдүүдтэйгээ гурван хүүхэдтэй. Дөрвөн хүүхэдтэй. Отхон эхнэр нь Отхон гэж ингээд хүүхдүүд нь ингээд сайхан явж байгаад бас баярлж талархаж байгаа. За дараагийнх нь Батуян Орхон чимэг нарын гэр бүл ирсэн байгаа. Тэгээд үр удмаараа ирсэн байна. Тэгээд охинтойгоо ирсэн, хоёр охинтойгоо ирсэн байна. За. Энхтайваны гэр бүл ирсэн байна. Энхтайван Мөнхцэцэг гэж гэр бүлээрээ ирсэн байна. Дөрвөн хүүхэдтэй. За, Эдэрцогийн гэр бүл ирсэн байна. Тэгээд гурван хүүхэдтэй хүргэнтэйгээ бүгдээрээ гэр бүлээрээ хүрэлцэн хүндэтгэн ирсэн байна. За, Янжин Саранхүү нарын гэр бүл ирсэн байна. Тэгээд хоёр гурван хүүхэд гурван хүүхэдтэй. Тэгээ Саранхүү Янжин нар ингээ гэр бүлээрээ ирцгээсэн байна. Тэг ингээ идэвхтэй ирсэн байгаад бас баярлаж та бүхнийгээ хүндэтгэж та бүхэндээ бүгдээрэнд нь талархаж байна. За. Идрийн хэлсэн өөр. За тэр манай одоо хүргэн идрийн одоо хүргэн бэр хоёр байна. Манай өөрийн одоо бэр ариун ишиг гэдэг одоо бүгдээрээ танилцах хэрэгтэй, ирээдүйн үеийнхэн бас танилцах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгээд Элбэг Заяа ариун ишиг гэж ийм бэртэй манай хүү маань Элбэг Заяа гэж байна. Дүүрэн жаргал гэж манай энэ хүү энд байна. За тэгээд өөр хүүхд танилцуулж гарan хүүхдүүд чи юу лээ? Энэ манай Мөнх цэцгийн охин Сунжидмаа гэж байгаа. Батуян орхон, Батуянгийн охин энэ Дүлгөөнө гэдэг энэ танихгүй хүмүүс зөндөө байгаа болохоор ингээд танилцуул явчих. За тэгээд хоёр ихэртэй. Энхтайваны хоёр ихэр байгаа. Энэ Түшиг Түмээ гээд хоёр ихэр байгаа. Бүгдээр ингээд танилцуул. За энэ Сонгоо Наран Солон гэж манай одоо Мэргэн Баатрын охин байна. Хүүн Мөнхчин гэж байна. За ингээд баярлалаа. За би миний нэр Эрдэнэ Эрдэнэ жаргал гэдэг. Манай нөхөр Гүрмэм, манай зээ Сандар. Манай гурван хүүхэдтэй. Би хамгийн том нь охин Уянга одоо Америкт байгаа. Дараачийнх нь хүү төрийн тусгай албан хаагч одоо ажилдаа ирсэнгүй. Манай бага хүү Долгио эхнэртэйгээ хүүхэдтэйгээ. Хүүхэдтэйгээ. За ингээд манай гэр бүл ийм байна. За та бүхэнд харуулсан сайн сайн. За мэн. Тэгээ ингэж байж. Ардлуу нэг ягарч байгаа. За сайн байцгаана уу. Бүгдээрэнд сайхан баярын өдөр. За янзын амар жаргал түнэ. Одоо сайн тань болж байгаа. Тийм, хаваа тавхаар болж байгаа юм. Тийм. Гэр бүлд танилцуулж манай гэр бүл лалан зэргийн эрдэнэс. Манай том охин хоёр охинтой жоохон охинтой болохоор ирж чадаагүй. Бага охин болохоор Америкт байгаа. Дараагийнх нь манд том Монголын зам том манд байна. Энэ бүтэн манд байгаа. Аа нэр нь манай гэр. Тийм, энэ тийм манай бага охин Амин 13 настай. За, энэ байна да. Аа, өдөр өнөөдөр амгалан болгоо. Аа, гэмпэн зяаз жаргал байдаг. Би одоо 6 хүүхэдтэй, 3 хүүхдээ дагуулж ирсэн. Манай том охин Хөрөсөрөн. Том хүү Балжинням, бага охин Ариун, Хүргэн Батолд, Тэр Оюун цэцэг. А ийм бүр хүүхдээсээ. Яг ингэ жумбаа хичээг байж байгаа хэрэгтэй байхгүй яг андаа л хараад энийгээ л байж байгаа хэрэгтэй. Там судлаагаас очиж энэ тэр лээ. Бараг зугтаах гэдэг юм уу. Хөө энэ юм өгөхгүй би ингэ зугтаах гэдэг. Эрэгтэй одоо албаар яг хүн доноос нь амдаа явсан чинь шууд цаашаа харж мараад. Ингээд очихгүй байсан бай тээ. Инхээ. За, эгч Батхүү эгч, Энүүш эгч, Дулмаа эгч, Хорлоо, Дэнсмаа, Жумбай, Болор, Эрдэнэжаргал, Ганхүү, Башделэг, Ич, Эрдэнэжаргал, Пүрэвням гэсэн улсуудад гарын бэлэг гардуулах гэж байна. Баяр сайхан. Сэрэнжавь. За. За явж байна. За энэхүү уулзалтын арга хэмжээнд зориулсан нэг хүндэтгэлийн арга хэмжээ бол за зочид 32 бүхийн барилдаан ураг удмын одоо энэ залуучууд дотроос зочид 32 бүхийн барилдаан барилдахаар бэлэн болсон байна. За манай засвалууд байран эзлэр бөхчүүд өмсгөлөө өмсөөрэй. За дараа дугаар. Гоё сав өгч байна. Дээшээ харсан сав чинь тэгээд хүн аз жаргал сайн сайхан юм л дуудаж байдаг тийм сайхан юм байгаа юм даа. Дээшээ харсан ийм сайхан халуун сав. Ахан дүүсээ уулзалт 2025 оны 8 дугаар сарын 16. Тэгээд бичиг наалгаа зориулж хийлгэсэн байна. Гоё юм хийлгэжээ солонгогч. Баярлалаа. Баярлалаа. Манай засвалууд байраа эзлээд бөхчүүд өмсгөлөө өмсөөрэй. За энэ бол боломжоор одоо өмсгөлтэй бас барилдахыг та бүхнээс хүсье. За өмсгөлгүй бол одоо цээжээ нүцгэлээд доогоороо бүс бүслээд одоо гарч ирж барилдахыг одоо бас хүсэж байна. За ичийг одоо дэмбэ үүрэг. Энэ манай ураг удмынхан хоорондоо ингэж наадаж баярлж байгаа гэсэн үг. Тэгэхээр манай энд ураг удамд энд хүрэлцэн ирсэн бүх эрчүүд сайхан яг үдэ сайхан нэг эр хүн байна даа сайхан барилдаа төлсөө гаргаад бие халаагаад нэг газрын чийг үзээд тэгчмээр байгаа шүү. За ард нь охидуудаа бэлдэж байгаарай. 10-аас доош насны охидууд уралдана шүү. Охидуудаа бэлдэж байгаарай. За тэгээд 11:40-өөс албан ёсоор бүгдээрээ ижийнхээ дууг тавьж бүгдээрээ дуулж нээгээд за төрийн дуулалаа явуулаад за тэгээд шууд танилцуулга явна. Ахавгаа хүүхдүүдээс шууд хоёр засвалын хүүхдүүд барилдуулж байгаарай. За энэ хүүхэд гоц мөргөө байж байна. За. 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 За эхний унд авсан шүү. Тугаа тойроорой. За энэ тавсан шүү. Засвал манай нь авч барилдаа. За Болд Эрдэнэ тугаа тойр. Тугаа тойр. Амбаа. Одоо давсан хүүхдүүдийн нэрийг бичиж. За өчүүр түрүүний хөгчөөд авсан. За хоёулаа тугаа тойроод хоёулаа боогоо тараачаад ир. За юуны байг бол бага насны хүүхдийн байг бол манайх дааж байгаа. Төмөр 300. Одоо хаа газар нэг түрүүлсэн бөхчүүдэд тэгэл 5 70 600 300 өгөөд байгаа шүү дээ. Тийм сүгнээр гой төмөр 300-г үзүүр түрүүний хоёр бүгд авсан түрүүний үзүүр түрүүний хоёр. Тэ. Тэгээ 600 түрүүлсэн хүүхэд бол 600 тоолж байгаа. Дэлэгдлийн чанарын юм л да. Ирээдүйд 600 300 унах хүүхдүүд байна л да. Наанаас Одоо тэнцээ бичээ юм байна. Холбооны бичиж. За тэгээд ирээдүйд манайхан бол дандаа том том 300 600 хөдөлгөсөн том том джипүүд хөдөлгөсөн. Бүгдээрээ ажил үйлс нь ариун сайхан байж том том джиптэй л баячууд болоорой. За тэгээд одоо хаа газар л улсын наадамд ингээд том машинууд өгж байгаа болохоор машин өгнө. Ирээдүйд тэгээ цааш цаашдаа бүгдээрээ одоо жинхэнэ машин өгнө. Жинхэнэ машин цуглуул жинхэнэ машин байр шагналдаа өгнө. Орж энэ сайхан буянтай хөргөн мөрөдөө бүгдэнд нь баярлалаа. Тэгээ айл гэрээ сайхан авч явж байгаа сайхан хөргөчүүдэд бүгдэнд нь баярлалаа. Айл гэрээ сайхан зэгцтэй сайхан цэвэрхэн авч явж байгаа бүх бэрүүддээ баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. Нэг хайртай шүү бүгдээрээ нэг орилчихъё доо. 1 2 3 И. За та нарт зориулсан текст чи гоё байна уу? Яа, ёстой. Бүгдээрээ гарч ирсэн хайртай шүү гэж хэлүүлээ та нар атаархмаар байна. За ингэ. Дээрээсээ дөрөв тоолчих. Нэгээс дөрөв тоолчих. 1 2 3 4 1 2 3 4 гэх. Жоохон чалчих. За тэгээд хамгийн эв дүүтэй одоо нуруу нуруундаа наалдаад хамгийн эхний гараа гаргах нь шүү. За эхлэх үү? Бэлэн үү? За хөргөн мөрүүдэд зориулаад нэг сайхан алга ташчих бүгдээрээ. Нэг сайхан алга ташаадах та. Хөргөн мөрүүдэд өргөнч хөргөн мөрүүд бол нэгчүү. Манай одмын хөргөн мөрүүд бол нэгчүү. За. За бүгмээгээ цагаа хэлэнгүүт би чээс каунт хийж. 1 2 3 и. За явсан шүү. За ундаа нуруундаа нагаа. Нэг үедээ чирээ надад болж өгч. Уушаараагүй гэдэг шүү нэ. За, усны саваа шүү. Хөө усны саваа аваарай. Усны саваа. Юу хайстай. За, ямар бүдүүн үүрээгүй чи. Туранхайгаа үүрээгүй гэсэн хамгийн бараг бүдүүнийг үүрээгүй чи. Үлээрэгч юм байна те. За, сууж суухтаа бэлдэж мөрөө. Саваа авна шүү, саваа авна шүү. Саваа авна шүү. Саваа авна шүү. За, 1 2 2 2 3 2 4 2 ганцхан 5 усны саваа аваагүй шүү, усны саваа аваагүй шүү. Хурдан юм байна энэ хоёр. Амар. Минут арав шүү. Цаг болсон. За бичээрэй. Минут 12 гэж. Яа эднийх бужигнуулсан. Амар шээс. За хоёрдугаар баг. Эднийх бол ёстой амар болсон. Яа. Яа төлөвлөгөө ёстой айхтар. Айхтар бол гэхдээ бүдүүн. Том өөрөөгүй ч бас л гялцаж байна шүү. Би ч бас унчих гэж айж лээ. За хоёрыг нь За ядраа юугүй. Ой хой одоо ядраа юугүй. За. Минута яг юу секунд дойлтой бичээрэй. Асуудал болох вэ? Асуудал болоод дойлны урд хойно ороод баларх вэ. За. Манайх яав вэ? Бүүхэнийхээ юмыг аваарай. Хоёр тийм юм бэ? Хоёр тийм. Танайх юм уу? Дугааралдаа энэ ямаргүй штэ. Тийм байна. За. За. Юмаа хуваарилсан биз дээ, тэ. Хоёроод гээд багтал хараад суугаад идэв шин. Тэгээс наа чи гол нь бүүхэ гэдэг чинь наад талд дамжуулаа явна гэсэн үг шүү дээ. Хөө гараанаасаа шүү. Тайзны урдаас шүү. Минутаар жоохон наашаа. Жоохон наашаа. Тайзандаа түлчих. За. Болсон уу? Бэлэн үү? 1 2 3 и. Аа яа, эднэр ч юм уу хэвээ. Айгу тактиктай үтсэн шүү. Аймар тактиктай үзсэн. Шууд төлөө нийлүүлээд үзэд тарж байна те. За. За амжилттай тугаанд тойрсон шүү ямар ч байсан. Алсуур тойрохоор чинь та хоёр улам холол явна штэ. Чү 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 чү. Яг. Цаг чи явж байгаа шүү. Гайгүй үстэй. Боломжтой. Биднээд ямар аймар хөнгөн орсон юм бэ? Насан турш юм уу? Хүүхэд хүрээгүй ч юм. Хүүхэд хүрээгүй ч хэсэгд болох юм. Саваа аваарай. Тав шүү сүрээ тав. За 1 2 3 4 5 гүйгээрэй. Гүйгээрэй. Тэр цаад нэг нэлээд настай аймар хурдан гүйдэг. Хурдан унаагүй гэсэн. За үлдэх цаг дараа шүү. Үлдэх цаг дараа шүү. 5. Яа. За хэд вэ? Минут 22. Яа, түрүүн чи минут 23 болоо. Минут 22. Ер нь бол ёстой яг 1 секундын наан цаана лалцчих шүү тий. Айхтар юм байна. За гурвынхан. За байхгүй айгүй амархан тэмцээн юм. Ахынх нааш яваарай. Тэнд зогсож байгаа хоёр охин тэр цаашаа яваад байгаа хоёр охин тэр наашаа яваач. Яах гэж цаашаа яваад байгаа юм бэ? Энд нэг 30-аад хүн хэрэгтэй биш үү? 30-аад хүн хэрэгтэй. Мундаг. Ийм нэг өндөр чийрэг биетэй хүмүүс хэрэгтэй байна да заа. Би хаа сайтай. За нэг 30-аад хүн хэрэгтэй байна. Одоо нэг 15 хүн дахиад нэг өдийн хүн хэрэгтэй байна да. За татахгүй шүү. 6 6 байгаа үстэй. Шү. Шү. За. За тэр дөрөвдүгээр үг лөө. Гэтэ нэгийг хийстэ сайн тэслээ шүү та хайд байсан. Тоогаараа хүн илүү дутуу бол хасаа хийчих. Тэгэхгүй бол бас энэ чинь та охидууд татж байгаа бас хүчний нэг хүний зөрүү бол аймар эвгүй шүү. Энд хэдэн хүн байна? 6. Энд хэдэн хүн байна? 6. За хэвээ гоё 6 6 хүнтэй гоё таарсан байх шүү. Цаймаа агчаа та яг татах гээд байгаа юм уу? Багтаа яг дэм болох гээд байгаа юм уу? Зайуулах гээд байгаа юм уу? За. Энийг яая. Эбэг чам. Би багтаа хагараад эднийг зодлоо. За. Нэг. Хүн солиогүй шүү дээ. Тийм ээ. Тийм ээ. Зүгээр уугнаг дуудсан байсан юм аа. Би яг манай юу тоонд ороогүй байх. Ямар аймар хэрүүл. Ямар хэл амтай байгаагүй. Танайх хэддүгээр баг юм? Гурвынхээс муухай хэл амтай юм байна. За 1 2 3. За гарсан гарсан. Боломж. За ялагдсан хоёр үү? За олон түмэнд жоохон үзүүлээд өгөөрэй. За яг зэрэг татвал шүү зэрэг. За. За. За эхэлнэ намайг яач вэ? За. За 1 2 3. И. Ээ хоёрын хийстэй суг татвалаа таа. Хоёрын бол амтагдсан ч үгүй дээ. За ялсан. Биш шүү. 11. Одоо хэний бол. За, Дэлэг ахын багийнхан ирсэн юм уу? Дэлэг ахын багийнхан яасан бэ? Ийч нэ чи батаага чухал. Гой гой. Малын толгой хагас шал. За, тэргүүн байрны шагнал. За, тэгээд амьдрал гэдэг олон нухчаа замын зөвийг нь санаж, сонгож, онож зөв замаар явж зөв сайхан амьдрах болтугай Ямаа тудмынхаа, Ямаа тавгийнхаа. За, зураг дарвал. Та хамгийн эхэнд шидсэн гэхэд бас л айхтар шидсэн байх шүү. Зальдаагүй үз. Залсан юм шиг харагдаад байна шүү. За, сумтай хүмүүс зургийн дээр шагналаа хөгэлдөө өгөх гээд байгаа юм уу яах вэ? Өгөх гэж юм шиг л зогсоод байгаа юм. За, баярлалаа. 3 дугаар баяр хүргэе. Мэргэн байна да. Өө, би өргөмжлөлийг уншиж танилцуулаагүй байсан шүү дээ. За, уншиж танилцуулъя. Өргөмжлөл Эрхэм хүндэт Ц Болормаа танд Ямаа тавгийн дарийн аюушийн ургийн уулзалтын дарцны тэмцээнд амжилттай оролцож дэвд байр эзэлсэн тул өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаж урамшуулав. Амьдрал гэдэг олон нухчаа замын зөвийг онож өргөлж онч мэргэн яваарай гэсэн байх шүү. За, амьдрал гэдэг олон нухчаа замын зөвийг сонгож онч мэргэн явцгаагаарай гэж бүх ураг удамд хамаатай ерөөл байна. За, 2025 оны 8 сарын 16 гэсэн маань баяр хүргэе. Шагналаа өгөөрэй. Манайхан багаараа авчи. Нэг 3 дугаар байранд орсон муу юмнууд. Бас багаараа гарч энтерлээд байх юм. Хүний өвчин хөдөлгөөд өөрөө үнийг. За. Чи намхан юм бичээш. За, энийг Гэр бүлээр авсан юм биш үү? За, баярлалаа. Ээж тийшээ камер руу хар гэж байна. Ганцаар хорооч яриаш. Хараач. Хараа, баяр гараач. За, тэнд давалцлаа. Ганган ганган. Ямар хатуу олон түмэнд боомны шиг өгөөрэй. За. Хөлөө алдчих. Зөв. За, ард нь гараад авсан та. Ард нь гарсан бол чиг одоо даван та. За, тэнд өстой гоё юм боллоо да. Яа, далаа болд юм шүү. За, та хоёр барилж. Та хоёр барилж. Та хоёр гараа үзчих. Та хоёр. За, өстө ганган доктор даа. Өстө ганган доктор ч байна даа. За, боовоо аваарай. Ишиг боовоо тараагаарай. Ах дүү олон түмэндээ. За, та хоёр гараа. Болох гэж байгаа Дашдэлэг гэж хүн бол аймгийн начин. За, мэдээж одоо цаг сайхан байхад уран сайхан барилдаанаар олон түмнээ баясгаж явсан ийм одоо бас ахмад хөгчүүдийн нэг ээ. Бас ч нэр нь зуурайтаж түмэн олон мэддэг шагшдаг. Бас жаахан аатай бяртай иймэрхүү одоо бас барилдаж явсан ийм одоо ахмад хөгчүүдийн нэг байна. Ингээд аймгийн начин цолтой ийм охин байж байгаа. За, ингээд шагналыг За, өргөмжлөл эрхэм хүндэт би Тэгш чаргал тань. Ямаа тавгийн дарийн аюушийн ургийн уулзалтын өсвөрийн бүлгийн барилдаанд амжилттай барилдаж шүгэрсэн алтан медаль мөнгөн шагналаар шагнав. Таныг Монгол хүүхийн бяцаа цагаан хямар мөнхөд өмнөх болтугай гэсэн байна. За. 3 чүгийн 4. Тэгш жаргал. За, баяр хүргэе манай баруун талынхан мундаг. Баруун талынхан гоё, зүүн талынхан жоохон яам яа. За, ингээд зогсож зургийн дээр бай. За, ингээд нэгэн давааны оноолтыг та бүхэндээ нэгдүгээр бүлгийн оноолтыг танилцуулъя. Аймгийн начин Бат оюунтай залуу золоо хоёр. Сумын зам Мөнхтөртэй залуух Мөнгөн Эрдэнэ. Сумын Харцаг Батболдтой залуух Намхай Чамц. Идэр цогтой залуух Саранхүү. Барилтаа. За, талбайн гол тав хэсэгт за энэ жил танихгүй хүүхдүүд барилдаад байгаа учраас бас одоо тайлбар хийж болохгүй байгаа даа бас. Бэлэг дэмбэрэл Балжин нэмтэй барилдаж байна. За, цаана нь Мэргэнбаатар Оо Батхүүтэй нэг давлаа. Өө Батхүү юу? Өө Батхүү юм байна шүү. За, энэ нөгөө бүртгэл хийсэн хүмүүс манаас жоохон нэг юу тавьж. За, залуу Мэргэнбаатар нэг даваа дүгтөрлөө. Гардаа гараарай, гардаа. Гардаа өдөртэй гарна шүү. Гардаа байна уу? Мэргээ давбал наа тавт нь очиж юу яах тэгээ. За, Мэргэнбаатар залуу Өө Батхүүгээр нэг даваа дүгтөрлөө. За, бэлэг дэмбэрэл А Балжин нэмтэй талбайн гол төв хэсэгт. Одоо онд бол ямар ч байсан одоо өндөр нь хөл тавиад одоо том хүчийн дагуулаа дараад одоо урагш нь хөнтрөг давж байгаа харагдлаа. Өөрөө өргүүлээд байгаа юм байна шүү дээ. За. Эрдэнэ гологдоод байхааргүй. За, бас магадгүй барилддагч байхыг үгүйсгэхгүй ийм л одоо сайхан залуу байна. За, одоо дороо хийгээд тэврээд авсан, дороо дараа дараад авсандаа. За, амраадад өргөж гаргаж ирээд за тавилаа. За, бас аргагүй барилдаж байна залуучуудыг. Сумын зам Мөнхтөр залуу мөн эрдэнээр нэг давлаа. За гадуур нэг хавраа дутуудаж байгаа харагдан залуу их намхай жамц. Сумын харцаг Батболдтой. За, сумын зам Мөнхтөр нэг даваа төвдөрлөө. За, наашаа яваар боорцгон аван шүү манай охчууд. За, энэ амбаа тийшээ сууж байна. За, далбааных нараас одоо дүүжлээд бариад авсан харагдан залуу намхай жамцын. За, мордсондоо дотор нь хутгаад авсан. За, хутгаад ирнэ. За, тэр барьц жоохон. За, ахаа тавирлаа авчихлаа. За, ер нь шууд барьцан дээрээс нэг авирсан дутуудсан ахаад усраг жовргаад даваа авчихлаа. Ваа гэсэн маань. За, их хүнд Мөнхтөр, түрүүлсэн Мөнхтөр таныг Монгол бүхэн босоо цагаан аймар үргэлж ивээж явах болтугай гэсэн байна. За. Хураа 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 хураа. За, үзүүр түрүүний хөгчүүд адилхан. За, ингээд эгчийн хүүхдүүд бүхийн бай шагнал тааж байгаа. Дэнсваа эгчийн хүүхдүүд бүхийн бай шагналыг тааж байгаа. Эхэлье! За эхэлье тэгвэл эхэлье. За шүүдэр цэцэгт алаг ташлалт хамгийн эхний салхийг хагалсан бүжиг. Өчөө хүчтэй, өчөө хүчтэй, өчөө чанга. Гой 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 гой. Алаг ташлал. Манай хамаатан уран төрөл дотор ийм сайхан уран нугараач байдаг юм байна. Бүжиглэдэг хүмүүс байдаг юм байна. Авьяастай юм байна та бүхэн бол. Та бүхэн яг одоо ээж эмээдээ хайртай шүү гэдгээ хэлээрэй. Ээж ээждээ хайртай шүү. Дугаар байранд орсон хүүхдийн өргөмжлөлийг хүлээж танилцуулъя. Өргөмжлөл эрхэм хүндэт Сонгор танай. За, Ямат номын Нарийн аюушийн ургийн уулзалтанд авьяас билэг ур чадвараа ахан дүү олон түмэндээ хүргэж Ямат овогийн хамгийн авьяастай байсан тул 3 дугаар байранд өрж өргөмжлөл авьяас билгээр хөгжүүлж ард түмэндээ хүргэж хүндлэгдэж байгаа зохион байгуулагч компани 2025 оны 8 сарын 16-нд гэсэн байна. За, 3 дугаар байр Сондор. 3 дугаар Сондор. Энэ Цөмраагийн. Цөмраагийн. За, баяр хүргээрэй шагналыг ахын хүүхдүүд дааж байж байна. Энэ авьяастай хүүхдүүдийг эхний гурван байрыг ингэж байж байгаа шүү. За, баярлалаа. Баяр хүргэе. За, гурван хүүхдийг гурван дарчих. Хоёрдугаар байр. Хоёрдугаар байр. Эрхэм хүндэт Өнөр жаргал байна. Ямат овгийн нарийн аюушийн ургийн уулзалтанд авьяастай ур чадвараа автун олон түмэндээ хүргэж Ямат овгийн хамгийн авьяастай байсан бол хэд бар эзэлж өргөмжлөл мөнгө билгэн дарах гэдэг авьяас билгээр хөгжүүлж ард түмэндээ хүндлэгдэж яваарай. Өнөр жаргал. За, ийм бүжигчин нугараач ийм айхтар авьяастай хүүхдүүдтэй юм байна манай Ямат овгийн. За, нэгдүгээр байр тэргийн байр шилдэг нам. За, үгүйсэг яг адилхан Ямат овгийн хамгийн авьяастай хүүхэд байсан тул авьяастай байсан тул шилдэг намраар өргөмжлөн. бол нургийн уулзалт зохион байгуулагдаж байгаа. Тэгээ анхны энэ дээр ингээд шилдэг галаа тодруулж байгаа. Тодруулна, газар болгон тодруулдаг. За, шилдэг гал бол Ц ханхүү Ц Баярсайханы гал байлаа. Баяр хүргэе. Баярлалаа та баярлалаа. За, тэгээ энэ Өчигөө хоёр бол толгойн зээгээ зийдэг маш сайн хийсэн..